Адайн Монгол төлөөлөгчийн газар болон Эрүүл Саруул Амьдрах Үе Төрийн Бус Байгууллага үзүүлж байна. Шар шавраар барилгын материал хийх арга. Сургалт зохион байгуулагч Франц Люксембургийн Патен Байгууллага. Эрүүл Саруул Амьдрах Үе Төрийн Бус Байгууллага. Ивент итгэгч Европын Холбоо, Жэрис Төрийн Бус Байгууллага, Франц улсын АБПР сан. Манай байгууллага Франц Люксембургийн Патен байгууллагатай хамтран хэрэгжүүлж буй төслийнхээ хүрээнд хүрээлэн буй орчиндөө ээлтэй цахилгаан эрчим хүчний хэрэглээ бага байгаль экологи дээлтэй шар шавраар хийх сургалтыг та бүхэн төлөвлөж байна. Шар шавраар хийх материалын тухай танилцуулга. За, миний заашгч барилгын материалыг болохоор шороо хэвэн цутгаад тэгээд аршилж бэлтгэдэг материал байгаа. Тэгээд энэ материалыг мань болохоор маш эртнээс одоо хүртэл технологийн сайжруулсаар хэрэгжилж байгаа. Сүүлийн үед энэ материалыг болохоор тогтвортой хөгжлийн барилгын материал гэж тооцож байгаа. Учир нь юу вэ гэхээр дулаан хатгалах чадвар сайтай, дулаан дамжуулах чадвар бол удаан. Түүхий эдийнх нь гол гурван орц байгаа. Тэр орц нь болохоор хайрга, элс, тэгээ шавар байгаа. Шавар маань болохоор элс хайргагаа хооронд нь барьцалтуулж өгдөг. Бага хэмжээний цемент бол ашиглаж байгаа. Монголд яагаад шар шаврыг одоо энэ удаад эхлүүлж ашиглаж байгаа вэ гэхээр шар шавар маань элсний орц ихтэй мөн лаг шаврын орц ихтэй. Тэгээ яг шаврын чанартай өндөр чанартай хэсэг нь бол айгүй бага хэмжээний учраас шар шаврыг энэ тестэн дээр бол харьцангуй илүү их ашиглаж байгаа. Энэ тест нь болохоор одоо шар шавар элсийг 50-50% хольж хийж байгаа. Энэ юуг харуулж байна вэ гэхээр энэ материалыг маань хуурагаас шингэн одоо шингэн биетийг ташлаагүй, дээрэс нь юусоо хүч үзүүлээгүй, дээрэс нь бага хэмжээний хүч үзүүлсэн, буюу дээрэс нь ташилсан энэ байдлаар нь харуулж байгаа. Тэгээд энэ тестээр юу харж байна гэхээр ерөнхийдөө материалынх нь хев шинж буюу хөдөлгөөн, хацсныхаа дараа хэр хэмжээний нөхсүү гарж ийн хавралтыг нь үзэж тогтоодог тийм тест байгаа. Шар шаврын орц найрлаг шинж төлөв. We have Union би та бүхэнд шар шавраар хийх барилгын материалд орох орцсон шин чанарыг тайлбарлахдаа дөрвөн төрлийн сорилт хийж үзүүлээ. We need to implement four tests which is the bottle test. Эхний сорилт нь шилэн савны сорилт. Энэ нь барилгын материалд орох орц бүрийг хооронд нь ялгаж харуулна. Then we have the cigar. Хоёр дахь сорилт нь навчин тэмхний сорилт. Гурав дахь нь жигнэмгэн сорилт. Энэ сорилоор шар шавар болон элс хайргын хоорондох харьцаа хувь хэмжээг харуулдаг. Сүүлийн сорилыг бөмбөгөн сорилт гэдэг. Энүүгээр шар шавраар барилгын материал хийхэд усны зохистой хэмжээ ямар байхыг харуулдаг. Эхний сорилт болох шилэн савны сорилт нь их энгийн. Шилэн лонхонд элс шавар хийгээд дээрээс нь ус нэмнэ. Ингээд шилэн савнд хийсэн зүйлсээ сайн холж сэгсрээд хөдөлгөлгүй орхиод бүтэн нэг өдрийн дараа ямар өөрчлөлттэй усныг ажиглана. Нэг хоногийн дараа ажиглаад үзэхэд найрлаган дах бүх зүйлс хоорондоо ялгаж харагдана. Эндээс харахад ёроол хэсэгт нь илүү хүнд том ширхэгтэй зүйлс буюу элс хайрга. Гол хэсэгт нь цайвар өнгө бүхий зааг харагдана. Энэ цагаан зурус бол хамгийн чухал найрлага бөгөөд шаврын хэсэг юм. Энд харагдаж байгаа бүлэнгартай хэсэг нь цавуухыг харуулах ба дээгүүр нь хөнгөн битүүд болох ургамал гих зүйлс хөвж байгаа нь харагдана. Энэ нь их байх тусмаа тийм ч сайн биш. Энэ бол миний эхний үзүүлэг сорил туршаад үзэхэд их хялбар юм. Дараагийн үзүүлэг сорил нь навчин тэмхний сорил. Энийг хоёр төрлийн найлгаар бэлдсэн. Эхнийх нь зөвхөн шар шавар, нөгөөх нь шар шаврыг элс хайрхтай холж зуураад навчин тэмхний хэлбэрт оруулсан. Сорил хийх ажиллагаа их энгийн 3 см орчим өргөнтэй навчин тэмхэ алган дээрээ тавьж ааж ухан түлхэхэд тодорхой хэмжээс дээр хугарч унана. Унсан хэрчмийн уртыг нь хэмжинэ. Энэ сорилыг хэд хэдэн удаа давтаж хийж болно. Эхний хэрчим, хоёр дахь хэрчим, гурав дахь хэрчим бийтмэд. Энэ гурав хэрчим нь зөвхөн шар шавраар хийсэн зуурмаг юм. Дараагийнх нь бас адилхан. Шар шаврыг элс хайрхтай зурсан навчин тамхиа ингэж унгаан. Одоо бид хоёр төрлийн зурагныхаа сорилыг хэрхэн хийх талаар үзлээ. Дараа нь хэрчмүүдэ хэмжинэ. Хэмжээд үзэхэд 5-15 см-ийн хооронд байвал энэ нь элс болон шаврын харьцаа сайн байна гэж үзсэн.
Энэ бол хөрсний найрлагын зохистой хэмжээг мэдэх гээд байгаа бидний зорилго юм. Дараагийн сорил бол жигнэмгийн сорил. Шар шавар болон элсээ тэнцүү хэмжээгээр зурж 3 см диаметртай дугуй цагирган хэвэнд 30 минут хэртэ байлгаж хатаана. Дараа шалгахад энэ нь хатаж хэмжээнээсээ хэр өөрчлөгдсөн байх нь харагдана. Хэрвээ их агшисан байвал зуурмаг чаврын хэмжээ их байна гэсэн үг. Харин агшаагүй байвал зуурмагт ил сарих нь их байна гэсэн үг юм. Энд бид хоёр янзын сорил хийлээ. Эхнийх нь шар шаврыг элстэй холсон, нөгөөх нь зөвхөн шар шаврын зуурмаг юм. Which is interesting also to you. Энийг бас хугалахад ямар дуу чимээ гарч байгааг нь сорилоо туршиж байна. Хэрвээ жигнэмгээ хугалахад хахарсан дуу чимээ гарч хуваагдаж байвал элис хайрганы хэмжээ их байна гэсэн үг юм. Хугарахгүй маш хатуу байвал шаврын хэмжээ хэд их байна гэж үздэн. Ийхүү энэ сорилоор бид элис шаврын хоорондох харьцааг мэддэг боллоо. Хамгийн сүүлд үзэх арга бол бөмбөгөн сорил юм. Энэ сорил нь хөрсөндөх усны агууламж чийгшлиг мэдэх зорилготой. Энд байгаа дөрвөн бөмбөлгийн усны агууламж нь өөр өөр. Энд байгаа хэмжээ дараагийнх нь түүнээс их 3 дахь нь илүү, сүүлийнх нь нэлээх гих жишээ. Одоо эдгээр бөмбөлгүүд тус бүрт нь өндрөөс унгаж үзэгцгээе. Үнийг үзэхдээ та зогсож байхдаа мөрнийхөө төвшөнд бөмбөлгөө байрлуулад доош унгана. Хэрвээ бөмбөг жижиг хэсэг болж ботрвол усны агууламж багдаж их хуурай байна гэсэн үг юм. Тэрвээ бөмбөгийн хэлбэр хэмжээгээ алдахгүй тэр чигээр унах бол ус нь ихтсэн байна гэж үзсэн. Дараагийн бөмбөгийг унгахад хэлбэр нь хавтгаарж унж байна. Энэ бол усны агууламж хэтэрхий ихтсэн байгааг харуулна. Сүүлийн бөмбөлгийн унахад бөмбөлөг бүр шалчиж байгаа нь тэр чигээрээ ус нь ихлэж шавхаа мэт болсон гэдэг нь. Эдгээр бөмбөлгүүдээс хамгийн зохистой харьцаа нь аль нь вэ гэхээр эхнийх нь хэтэрхий үүрч унсан болохоор хэт хуурай байна. Харин хоёр дахь бөмбөлөг нь усны хэмжээ нь харьцангуй зохистой хэмжээнд байж чадж байна. Энэ бүх сорилуудыг эцсийн дүгнэж хэлэхэд шилэн лонхны сорилоор шавар элис гих мэт хөрсний найрлагт ямар ямар зүйлс байхаа. Навчин тамхи болон жигнэмгийн сорилоор шавар болон элис хоорондын харьцаа. Харин бөмбөлгөн сорилоор зуурмагтаа усаа хэрхэн тааруулж болохыг хэлж өглөө. Which is very helpful to understand how much water you have to put in your mix. Энэ бүх сорилуудаас та бүхэн элис хайрганы найрлага устай холилдохороо ямар шин чанартай болох уу гэдгийг мэдэж авлаа. Та өөрийнхөө амьдарч байгаа газрын хөрс шороны найрлагыгч ямар учиртай болохыг мэдэж авахд нэмэр болно гэж үзэж байна. Шар шавраар тоосх хийх арга. Энэ зурмагт хайрга, шар шавар, маш бага хэмжээний цемент орсон. Бид хийх гэж байгаа тоосгоныхоо найрлагыг байгаль орчинд ээлтэй байх үүднээс маш бага хэмжээний цемент хольж байгаа. Өөрө бусад тоосох блокны найрлагын цемент ийм бага хэмжээгээр ордог барилгын материалыг бид олж чадахгүй. Харин бидний хэрэглэх гэж байгаа шар шавар нь тоосгоныхоо бат бөх чанарыг маш сайн болгох хэрэгтэй. Одоо бид энэ төхөөрөмжнийхөө талаар танилцсан. Энийг бид төмөр гагнаж өөрсдөө хийсэн. Энэ өртөг харьцангуй хямд 300 мянган орчим төгрөгийн үнэтэй өөрсдөө гэрийн нөхцөл хийхэд ч хялбарх юм. Одоо энд хөрөмжөндөө бэлдсэн зураг ба хэрхэн хийхийг үзүүлье. Дөхөрөмжөндөө дүүргэсэн зуурмгаан бага жигд даралтаар дарж өгнө.
Гэхдээ зуурмагдах усны хэмжээг шүхэл. Энд байгаа зуурмаг нард нэлээд хатчих шиг болсон. Гэхдээ оролдоод үзье. So maybe this one will not. Газар орны байдал цаг агаараас ч бас шалтгаалаад зуурмгийн чанар өөр өөр байдаг болохоор бид өөрсдөө сайн туршиж хийж үзэж байж сайн бүтээгдэхүүн хийнэ шүү дээ. So now we have одоо бүгдээрээ дөхөрөмж хаагаад тоосог гаргахтаа бэлдээ. Энэ зуурмагт шахалт үүсгээг байгаа. Энэ доторх нь яг үүн шиг дотроо агарын хийм бөмбөлгүүтэйгээ байгаа. Одоо дөхөрөмж ажиллаж үзүүлээ. Энэ хэсгийг доош нь болгосон байгааг та бүхэн харж байна. Учир нь энд харагдаж байгаа нүхрөө хөшүүргээ хийх зорилготой. Хөшүүргээ доош нь шахаж зуурмгаа сайн барьцалдуулна. Доош нь сайн хөшүүрэгдэхин тулд хин нэгэн туслах хэрэгтэй. Би хамт ажилладаг бодрог дуудах гэж байна. Хөшүүргийг сайн дарахын тулд их хүч шаарддаг болохоор нэг хүн хийхэд амар биш. Хамтдаа хийхэд харин их хялбархан. Дор хаяж хоёр хүн хамтруул их сайн шүү. Үний зөвхөн гар аргаар хийж болохыг харууллаа. Яхаж дуусны дараа дөхөрөмжихөө тагийг нээе. Дараа нь бэлэн болсон тоосгоо эндээс гаргаж үзүүлээ. Ингээд бидний тоосго бэлэн боллоо. Гэхдээ гарч ирсэн тоосго тийм сайн бэхжээг байгаа болохоор болгоомжтой байх хэрэгтэй. Гаргаж тавихдаа бас хоёр хүн хэрэгтэй. Энийг гаргаад энэ давтсан дээр тавь. Бидний тоосог бэлэн боллоо. За та бүхэн манай төрийн бус байгууллага зохион байгуулж байгаа энэхүү сургалтаас өрхийн төвшөнд орон нутгад олдоцтой хэм төсвөр материалаар байгаль экологи дээлтэй, цахилгаан эрчим хүчний хяналттай ийм шинэ энгийн арга технологиг сурсан гэдэгт бид найдаж байна. Та бүхэн энэхүү сурсан мэдсэн зүйлээ өөрсдийнхөө амьдралдаа хэрэгжүүлээд гэр бүлээрээ, найз нөхдөөрөө нэг баг хамт олон болоод өрхийн хэмжээнд өөрсдийнхөө амьдралын нөхцөлийг сайжруулах, хэрэгцээндээ хэрэглэх хямд төсөр материал, блок, барилгын тоосго үйлдвэрлэх үйлдвэрлэлээ хийж чадна гэдэгт бид найдаж байна. Та бүхэнд амжилт хүсье.